they say, oh my God, I see the way you shine. Sâmbătă noi! За инээцээ баяж зориуллаад дүлий караоке хийж үзэх чинь. Шандад минь норсох нөлмс шиг бүдэр да барачи ороса нөлмс минь норсааса иши дүүрэн тэнгэр минь тэнгэр минь дүлий караоке яах вэ юу? Манай төгшн ах битээр дуу тавиад маш чангаар тэгээд өөрийнхөө хоолыг сонсохгүй ямар ч контрол байхгүй зинзүр байхгүй зүгээр дуулна. За хайчлаа. Дав. Нэг хоёр мөр. Сонгож өгөх ихний дуу боллоо. Боллоо. Voice Mongolia. Шоуны. Энэ хоёр орсон ч дуу. Хэн хоёр? Тэвцэн унутаг мэ Тэртэ алсас хөвгрөх Тэгэш дүүрэн тэнгэр мэн Тэнгэр мэн Ха, өнгөн амир доогуур байна. Хар цандамо Тялдам сайлхан мэ Болоогүй мө сайлхан мэ Минь орлон дашиг бүлгэлна Шандад минь олх маш ишиг хурдална Дэн тэмэнэ алхан хурга алгон дон да бигэ Чорагитэн. Ас. Хол хүний нутагт. Эчигэн. Эрхлэнхэн зүдэлээ. Натамиг тэнгэрийн нартай хамт. Тэнглүүн цэцгэстэн хамт. Тал бүүн бодолтайгаан зүүдэрлээ. Ад болж тэртээ царс. А, үгэн мэдгээ. Эвтайгаан эрлгонхан зүүдэрлээ. Хэцгаан харагдашгүйнэ. Танхилхаан. Сэлхэн дэлбээ Нэрийг минь дүүрсагдах Тансаг хаан Айлгүү Бүрэл түүхээ гэрчилхээр хүрна Бүрэй ав минь үлэгрээ түлна Таун тэвээс талан би талах На талнуутын охин дүүгаан дүүлна Дуулан дуулан жарг мар сайхан дуу байна Дурлан дурлан гарал мар гойхан бүсгүй мэ Хүлдэн хүлдэн болсмор хүний ялг үрээчи Хүрэн хүрхэн зүрхийг гүнэгэл үлэ Дэнжийн гойхан цэцэг би Зэгэлэн ахо Дэлнэч нэнгэрэс гүйг өнэр сэнгэнээд байна Гэцэгэрэч нүцүүр сэрэлгүтэлгүүд байна ахо Гэннэгэн хэн сэтгэл мэн чамай хархаар дуугдлоуд байна Tell me something girl Are you happy in this modern world? Or do you need more? Is there something that you're searching for? I'm falling In all the good times I find myself longing
for change. And in the bad times I feel myself. You дуул гэж хаад байт юм байна. Дуул гэж зүрх байт юм байна. Явхад чэн би хүчлэхгүй. La mucho tired to track it, book him hard sing at the chamak tanning to track it, Saku Sanda to the Hamdel Chenare, Eyo, Eyo, Takin Nigu Dabedorsa, Eyo, Zurich Tark Rukundurse, Eyo, Saku Sak Sumotasa, Eyo. I hold you in my life when always go on. Yes, more. You open the door, and you're here in my heart, and my heart will go on and on. What's a dream that's a chibitkire? Барачи араса нөлөөс би нурсааса болцоо хожимдааса чи битгирээсэ What do you want from me? What do you want from me? What? What from me?